За сайн бацхан уу та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Та бүхэн маань одоо сайхан амарсан уу? Сайхан наадсан уу? За нэг 7 хоног уулзсангүй. Тэгэхээр өнгөрсөн одоо 7 хоногт бол бас баяр наадмын одоо энэ амралтын өдрүүд үргэлжилсэн. За гисэн эдий ч гэсэн манай эрүүл мэндийн даатгалын ерхий газраас иргэд даатгуулагч та бүхэндээ бас мэдээллийг бас тогтмол хүргэж ажилласан байгаа. Тэгээд 7 хоногийн 3 дахь өдрийн 13 цаг 30 минутаас манай эрүүл мэндийн даатгалын ерхий газраас бэлтгэн хүргэдэг одоо шууд ярилцлага маань эхэлж байна. Энэ удаагийн одоо шууд ярилцлагад маань манай ерөнхий газрын эдийн засаг төлөлт судалгааны хэлтсийн дарга Одон Чимэг оролцоод за бид хоёр өнөөдөр иргэн даатгуулагч ер нь нөгөө сүүлийн үед нөгөө имлэг твтгтээ гаднаас одоо нөгөө им тариага авчруулдаг эргээгээд одоо тэр имлэгэн тэр иргэнд одоо мөнгөний одоо юм санхүүжилтийн буцааж өгдөгөх иймэрхүү асуудлууд ер нь зөвхөн одоо энэ жил биш ер нь олон жил бас иймэрхүү асуудлууд үргэлжилж байгаа. Тэгээд энэ асуудлаар ярилцахаар бид хоёр өнөөдөр лайв маань эхлэх гэж байна. Өдрийн мэнд хүргэе. За, өдрийн мэнд. За, тэгэхээр эрүүл мэндийн даатгалын ерхий газраас бид одоо энэ их том түүхэн энэ шинжлэлийн үед одоо ажиллаж байна. Ингээд 20 оны 8 сард энэ хурлаар эрүүл мэндийн даатгалын тухай хуульд өөрчлөлт ороод за энэгээр ягаад манай одоо энэ даатгалын одоо энэ имдүүцийн одоо 3 дугаар тогтоол гэж юм батлагдсан. Тэгээд энэ хүрээнд энэ 3 сарын 1-ээс эхлээд энэ даатгалын томоохон шинжилгээд явагдаж байгаа. Тэгээд энэ шинжилгээ хийгээд бид нар бас 5 сарын хугацаа өнгөрч байна. Өмнө нь яг ямар байсан, одоо энэ шинжилгээг хэрэгжүүлээд ер нь бидэнд ер нь үр дүн одоо хэр байна? Шинжил хэрэгжиж эхлээд 5 сарын хугацаа өнгөрч байна. За энэ хугацаанд нийт шинжилгээний хүрээнд 12 багц тусламж үйлчлэгчний нийтдээ 203 тэрбум төгрөгийг даатгалын сангаас эрүүл мэндийн байгууллагад болон иргэн даатгалагч зарцуулсан байна. За өмнө нь бол 28-р тогтоолын хүрээнд нэг иргэн сарда 55 мянган төгрөгийн онцлогоо шинжилгээ, улиралдаа 165 мянган төгрөг, жилдээ 2 сая хүртэлх төгрөгийн лимиттэй байсан даатгалын сангаар зарцуулах. За энэ нь бол өндөр өртөгтэй онцлогоо шинжилгээнд энэ нь мөн зарцуулагдахгүй тухайн иргэн карманаасаа өндөр өртөгтэй онцлогоо шинжилгээний 25% буюу өөрөөсөө бас давхар өгдөг байсан. А одоо энэ шинжилгээний өрөөнд бол иргэн даатгуулагч маар зарим төрлийн тусламж үйлчлэгийг бол 100% хамтын төлбөргүй байгаа. За үүндээр бол төргөнд тусламж, яаралтай, жирэмсэн, хүний амьнаас зайлшгүй аврах шаардлагатай, тархины цус харуулт, зүрхний шивдээстэй, хүүхдийн амьдралын чанарыг бол дээшлүүлэх мэс заслын тусламж үйлчлэгээ өнөөд гихмит тусламж үйлчлэгээнүүд бол бүгд 100% хамтын төлбөргүй байгаа. За мөн 7 төрлийн иргэд буюу тэтгэрээс өөр мөнгө орлогогүй 0-18 насны хүүхэд, тэтгэм амьдрагааны төвшин доогуур иргэд, ял хэдэлж буй ялтан, хуцаа цэргийн албан хаагч гихмит бол иргэд мөн ямар ч тусламж үйлчлэгээс 100% хамтын төлбөр чөлөөлөгдснөөрөө давуу талтай. Ингэснээрээ бол эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн хүртээмж сайжирч байгаа. Мөн эрүүл мэндээс үүдэлтэй санхүүгийн эрсдлээс болвол иргэд даатгуулагчийг хамгаалсан маш сайн шинжилэл гэж харж байгаа бид нар. 3 сараас хойш энэ шинжилгээний хүрээнд иргэд даатгуулагчид бол энэ даатгалаар бол өндөр өртөгтэй одоо мэс засвар энэ тусламж үйлчлэг бол даатгалаар бол авсан байх юм аа. Хуучин бол одоо энэ өмнө нь бол энэ гадаад эх орнд гадаадад хийлэгдэх одоо энэ төр өндөр өртөгтэй хаалгаануудыг бол эх орондоо дээрэс нь бас эрүүл мэндийн даатгалаар юм авч байна. Тэгээд бас энэ дээр бол бас хүүхдүүдийг, багнасны хүүхдүүдийг, өндөр настай хүмүүсийг энэ олон бас юм хүмүүсийг бас юм даатгалын самбаа бас юм аварч байна. Тэгээд энэ дээр бол бас 10 сая төгрөгнөөс бас 100 сая төгрөг нийт бас тусламж үйлчлэгийг авсан ийм тоо статистикуд гарсан байна. Тэгээд энэ талаар мэдээлбэл за манай шинжилэл хэрэгжиж гиснэр бол маш өр иргэд даатгуулагчд бол маш үр дүнтэй байгаа. За жишээ дуртагт бол элэг солиулах мэс заслын тусламж үйлчлэг бол 113 сая төгрөгийн өртөгтэй байдаг. За энэ шинжилэл хэрэгжиж гиснээс хойш одоо 19 хүн энэ элэг солиулах мэс заслын тусламж үйлчлэгэнд орсон байна. Зөвхөн нэг иргэнд бол даатгалын сангаас 113 сая төгрөг олгосон байгаа. Тэгвэл 19 иргэнд олгосон гэсэн. За мөн төлөвлөлтийн тусламж үйлчлэгээ. Энэ бол өндөр өртөгтэй онцлогоо нөгөө мэс заслын тусламж үйлчлэгээнд ордог. Тэр хиймэл арс бол маш өнтэй байдаг. За тэгэхээр Монгол улсад бол 0-5 насны хүүхдийн
бас баралтын шууд шалтгаангийн төлөвтөлт бас ордог та. Мөн төлөгдсөн хүүхдүүдийн дийлэнх нь бол 60% нь нэс заслын тосломж үйлчлэгээ авдаг. За энэ тосломж үйлчлэгээнд бол өнгөрсөн жил 20 онд бол 3 настай эс гэдэг хүүхд жишээ зөвхөн жишээ ярьж байгаа шүү. Тэр 33 сая төгрөг өөрөөс нь гарч ирсэн юм байна. А одоо харин төлөвлөлтийн нэс заслын тосломж үйлчлэгээнд эрүүл мэндийн даатгалын сангаас 38 сая төгрөгийг олгож байна. Энэ дэр маш олон хүүхд байгаа. Энэ тосломж үйлчлэгээг авсан. За мөн дунгийн сургалтын хагалгаа байгаа. За энэ бол бас өртөг өндөртэй хоёр янз байдаг. Нэг нь 53 сая, нэг нь 32 сая гэх тээ. За энэ төрлийн тасламж үйлчлэгээнд бол бас нилээдгүй хүүхэд орсон байна. За энэ тасламж үйлчлэгийг авснаар бол тухайн хүүхдүүдийн бол хэл ярианы бэрхшээлтэй сонсголын бэрхшээл нь алга болж тээ. Ирээдүйд энгийн хүн шиг эрүүл хүн болж тээ. Тахир тутуу хөгжлийн бэрхшээлтэй иргэн болохоос бол үнгээ урьдчилан сэргээлт хүүхдийн амьдралын чанарыг бас сайжруулсан байна. Гэх мэтч бол маш олон тосломж үйлчлэгийг бол таатахлын сангаас өгч санхүүжүүлж байгаа. Одоо тэгээд хоёлаас өнөөдрийн лайвынхаа үндсэн одоо сэдвүүр орё л да. Тэгээд ер нь манай нэрэлмийн байгууллагууд бол нөгөө иргэдээс одоо нөгөө хэвтэй эмчлүүдэд эмчлэгийг хийлгэж ахтан. За манай эмнэлэг дээр бол одоо энэ юм тарай, одоо энэ тарай, энэ юм байхгүй. Та ингэ гаднаас аваад ирээ. Тэгэх юм бол бид нар ингэ эмчлэгийг нь хийгээд өгөө гэдэг иймэрхүү байдлууд бол ер нь бас нэг жилийн жил байсаар байна. Тэгээд тэгэхээр ер нь бол яг энэ иргэнээс энэ хэвтэн эмчлүүдэд ингэ тусламж үйлчлэгийг авч явах хооронд ер нь яг иргэнээс тэр мөнгө авах ёстой мүү? Яг ийм ямар зохицуулт гэдэг. Иргэнээс бол мөнгө авах энэ тарай бол авчруулах ёсгүй. Ягаад гэвэл тухайн иргэний эмчилж тосломж үйлчлэгээний үзүүлсэн хариуд манай эрүүл мэндийн даатгалын сангаас л тухайн эрүүл мэндийн байгууллагууд бол даатгалаас мөнгө авч байгаа. Тэгэхээр давхар авчаа тухайн иргэнээс эм тарайны мөнгө ч юм уу те эм тарай авчруулна гэж бол байж болшгүй зүйлээ. Энийг бүр эрүүл мэндийн даатгалын хуулийн дээрээ ч заагаа төгсөн байгаа. Эрүүл мэндийн даатгалын хуулийн 13.1.8 дээр даатгуулагчийг хэвтэн эмчлүүлэх үед олон өвчний түүхэндээ бичигдсэн энэ эмнэлгийн хэрэгслийн зардлыг өөрөөр нь гаргуулсан тохиолдолд зах зээлийн үнээр эргүүлэн тооцож олгоно гэдгээр бүрэн заалт байгаа хгүй. Тэгэхээр та бүхэн хэрвээ эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа тохиолдолд өөрөөс чинь эм тариа гаргуулсан болвол буцааж мөнгө авах нэ. За тэгэхээр ер нь бас давхар ингээд нэмээд хэлэхэд бол эмнэлэгт хэвтэх үедээ эм тарианы зардлыг хэрвээ та өөрөөсөө гаргасан бол ер нь бол одоо тэр зардлыг бол өөрөөсөө гарахгүй юм биш үү? Эрүүл мэндийн байгууллагууд өөрсдөө одоо төлөх ёстой. Гэхдээ мэдээж манай эрүүл мэндийн даатгалын одоо ерөнхий газар та нөгөө гэрээтэй гэрээтэй эрүүл мэндийн байгууллагаар үйлчлүүлсэн тохиолдолд шүү, тийм ээ. Тэгэхээр эн чинь ер нь нөгөө бас олон жил үргэлжилж байгаа юм нэг тийм ухшмал юм байдал. Одоо бид нар ч гэсэн бас имлэг төвтэд бас нэг тийм мөнгө төөрөө төлөөд бас нэг тийм юмнууд бас юм байгуулахад орохоос өмнө байж исэн. Гэхдээ хэрвээ одоо энэ мөнгө төлөөд үйлчлэгээ ингээ автсан тохиолдолд ер нь эргээгээд яаж тэр нэг өөрөөсөө гаргасан мөнгөө яаж буцааж авах вэ? Ер нь тийм боломж байна уу? За та 2021 оны 1 сарын 1-ээс хойш эмнэлэг төвтүүлэн эмчлүүлэх тосломж үйлчлэгээ аваад ямар нэгэн тохиолдолд танаас өөрөөс чинь эм тариа авчруулсан бол та манай газар өргөдөл өгөх нэ. За өргөдөл дээрээ өөрийнхөө нэр, утасны дугаар, регистрээ тодорхой очиж мөн хэвтэн эмчлүүлсэн эмнэлгийн нэр тодорхой, хэвтсэн өдөр тодорхой байх нь тий. Мөн өөрөөсөө худалдаж авсан эм тарианы чинь баримт байх ёстой. За энэ бүх баримт бичгээ бүрдүүлээд манай далдын ёсоор өргөдөл өгнө. За тэгэхээр та бүхэн бас сая Одногийн хэлснийг сонссон бах. 2021 оны 3 сарын одоо 1-ний 2021 оны 1 сарын 1-ээс хойш одоо эрүүл мэндийн даатгалын ерхий газар та гэрээтэй эрүүл мэндийн байгууллагуудад одоо хэвтэн эмчлүүлэх үедээ одоо өөрөөсөө эм тарианы мөнгө гаргуулсан юм бол одоо доорх одоо харагдаж байгаа хаягнаас хаяг руу одоо мэдээлэлээ өгөрөө. Иргэд маань ер нь бас энэ өөрсдөө одоо бас сайн дураараа тийм эмчилгээ хүчлэгийг одоо нэг стоорт бичснээс гадна одоо хийлгэсэн тохиолдолд одоо тэр буцаан холголт мөнгө өөрсдөө авах юм уу? Яг энэ тохиолдолд ер нь ямар зохицуултыг хийх? За энд бол бас нэг хоёр талтай байгаа. За тухайн өвчтний стоорт дээр нь бичигдсэн
ийм имлэгийн хэрэгслийн зардлыг бол өөрөөр нь хавуулсан бол тухайн имлэг бол бүрэн гаргаж өгөх ёстой. Харин тухайн өвчтөн өөрөө хүсээд за би энийг туслахыг хэлгүүлчмээр байна тий. Би энийг битмээ хэлгүүлээд мээр байна гэдээ өөрөөсөө авчирсан тохиолдолд тэр нь бол олгохгүй. Яг өвчний төв стор дээр нь бичигдсэн им тариаг л өөрөөс нь хавуулсан бол та тухайн им тарианыхаа мөнгийг буцааж авах хэрэгтэй. Зах зээлийн ханшаар нь бодуулаад гэдэг эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн дээр бүр байгаа. Тийм учраас та им тухайн им тариагаа буцааж авах хэрэгтэй. Харин өөрөө хүсээд витамин тий шаардлагагүй юм тариа хэлгүүлсэн бол тэрнийг нь бол буцааж өгөхгүй. Миний зөв зөв ер нь бол иргэд маань бас нэг эмнэлэг төвтчээл ер нь нөгөө стороос гадна нөгөө оншоосоо гадна ингээл одоо би нэг ийм юм хийлгчмээр нэмэлтээр одоо нэг хөвцснээх одоо ингээ чи тэг чи гэс нэг тиймэрхүү зардлууд бол ер нь бол орохгүй юм шиг тийм ээ. Тэгэхээр манай одоо энэ гэрэт эрүүл мэндийн бас байгууллагууд маань бас байгууллагуудаас хандж ирэхэд бол за эрүүл мэндийн даатгал өрхий газраас бас юм эрүүл мэндийн даатгалын одоо энэ сангийн мөнгийг бас ингээд зөв зөвтэй хэрэгтэй үед нь одоо зарцуулахын чиглэлд бас менежмент хийгээд бас ингээд энэ шинжилгээ хэрэгжүүлэх ажиллаж байгаа. Гэтэл ингээд эмнэлгийн байгууллагууд маань ингээд иргэн даатгуулагчаас одоо ингээд нэг нэмэлт төлбөр аваад эргээгээ дараа манай нэг эрүүл мэндийн даатгалын одоо сангаас бас мөнгө аваад усаас мөнгө аваад нэг иймэрхүү байдлаар бас ажиглагдаад байгаа. Энэ дээр манай даатгалын өрхий газар маань бас одоо тууштаад ажиллаж одоо бас хямлтгнуудыг бас анхаарч тэнлэн бас шуурхаа ажиллаж байгаа. Энэ асуудал дээр энэ бол өмнөх үеийд ч байсан одоо ч бай нэмэлт төвтгээр надаас өөрөөр маань энэ тариа авчруулаад байна гэсэн асуудал маш их байгаа учраас манай гэрээтэй эрүүл мэндийн байгууллагууд тухайн иргэн тусламж үйлчлэгээ үзүүлэнгээ манай даатгалын сангаас мөнгө авсан байгаа. Тийм байж давхар тухайн иргэнээс энэ тариаг нь гаргуулсан байж боломжгүй. Тийм учраас манай энэ дээр манай байгууллага бол энэ тал дээр хатуу тэмцэн та бүхэн хэрвээ өөрөөсөө энэ тариа гаргуулсан байх юм бол манай эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт өргөдлөө өгөөрэй. Гэхдээ өргөдлөлтөнд баримт нотлохоотой байх ёстой гэдгийг дахин хэлье. За бид хоёрын бас лайвыг дундаас нь үзэж байгаа хүмүүс байх юм бол өнөөдөр та имлэг твтэх үедээ им тарианы зардлаа өөрөөсөө ер нь гаргуулж байсан уу? Хэрвээ тийм бол ер нь эргээгээд тэр зардлаас буцааж авах бүрэн боломжтой байгаа. Тэгээд ч ер нь бол эрүүл мэндийн байгууллагуудаал эргнээс бол энэ тарианы мөнгийг бол юм гаргуулах одоо ёсгүй байгаа. За тэр ганц нэг иргэдийн асуултанд хариулъя. За сайн заяа мигмарт орж гэдэг хүн 3 дугаар имлэгт одоо хэвтсэн, имчилгээ авсан. Тэгээд 3 дугаар имлэгээс одоо мөнгө авч чадаагүй байх гэж байгаа юм уу? Асуусан чинь энэ асуултыг мэдэхгүй. Тэгээд нилээд өндөр өртөгтөө им тариа одоо гаднаас авч хэрэгэлсэн. Энэ дээр одоо яах вэ гэсэн. За та тухайн имлэгтээ эхлээд өргөдлөө өгнө. Ямар юм тариа гаднаас авчруулсан те баримттай юугаа өгөхөр өргөдлөө өгөхөр тухайн имлэг нь угын шийдэд гаргаж өгөх ёстой мөнгийг нь тухайн имлэг нь шийдэхгүй бол боломжгүй ахын бол та манай газар өргөдлөө өгнө. За өргөдлөө өгөхдөө бол өөрийнхөө нэр регистрийг тодорхой бичнэ, холбогдох утасны дугаараа бичнэ. Мөн ямар имлэгт ямар оншоор хэвчнээ бичнэ. Тухайн имлэгт хэвчэж байх хугацаанд яг ямар юм тариа гаднаас авчруулсан тухайн баримтын заавал байх ёстой. За ингээ манад өргөдлөө өгөөд яна бид бүхэн тавны өргөдлийг шийдвэрлэж хариу өгөх болно. Улсын 3 дугаар төв имлэг бол манай эрүүл мэндийн даатгалын ерхий газар та нэлээд олон одоо имцлэмж үйлчлэгээр бол гэрээ байгуулсан. Тэгэхээр энэ сайн зай мигмарт орж иргэний хувьд бол одоо тухайн одоо им тарианыхаа зардлыг бол буцаан авах одоо боломжтой байгаа. Тэгэхээр саяныас авна гэсэн тэр материалуудаа бүрдүүлээд хамтаад бас асуудлаар шийдвэрлэх гэдэг хэлмээр юм тийм ээ. За ер нь бол яг бас энэ им тарианы зардлыг бас өөрөөсөө гаргуулсан юм ер нь олон бас юм тохиолдлууд байд юм билээ. Гэхдээ болоод бид нар бол 21 оны 1 сарын 1-ээс энэ асуудлыг хэрэгжүүлж өргөдлийг авч ажиллана. Тийм энэ оны 21 оны 1 сарын 1-ээс хойш та ямар нэгэн имлэг төвцэн гэхдээ тухайн имлэг нь манай эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартаа гэрээ байгуулсан байх ёстой. Хэвтэж имчилүүлсэн тохиолдолд танаас хэвтэж байх хугацаанд чинь өөрөөр чинь им тариа авчруулсан байх юм бол та тэр талаараа өргөдлөө бичээд имлэг болон им тариан авсан баримт өөрийнхөө утасны дугаарыг тодорхой бичээд манай газар өргөдлөө өгөх нь байна. Таны өргөдлийг бид бүхэн шийдвэрлэхэд хариу өгөх болно.
Тэгээ ер нь манай энэ ерхий газартаа гэрээтэй энэ имлгүүд маань бас нэг юм яг гэрээнд заасан одоо үүргээ бас хэр сайн биелүүлэхгүй багшгүй нэг нь одоо авахгүй нэг одоо эргэнээс томд төрг аваад байна гэх нэг иймэрхүү асуудлууд өсч байгаа. Тэр эрүүл мэндийн байгууллагууд руугаа ер нь эргээд ямар одоо шаардлага алма шаардлага юм хөргүүлж байгаа энэ тал дээр бас ямар ажлууд хийж байгаа. За манайх энэ иргэдээс ирсэн гомдлын дараа тухайн имлгүүд дээрх эхлээд гэрээтгээ хэсэг нь манай байгууллага шалган манайта гэрээтэй байвал манайх тухайн имлэг дээр олон бол тухайн өвчтний сториг нь авч үзэж байгаа. За тэгээ мөндөөсөө үнслээд манай нэхэмжлэлийн хяналтын мэрэгчлэлтэн боллоо. Худалдаа авалт гэрээлтийн газрын одоо мэрэгчлэлтнүүд бол таны асуудлыг шийдвэрлэнэ. За тэгэхээр энд нэг иргэн бас байсан байна. Эрүүл мэндийн даатгал ерхий газартай гэрээтэй имлэгт хэрэгцээ. За гэтэл имчилгээгийн одоо юм тариага гаднаас авч хийлгэсэн. Тэгээд байгаа тэр үед бол эрүүл мэндийн одоо даатгалын сангаас мөнгө нь орж ирэх байгаа учраас та одоо энэ удаа юм тариага гаднаас та авчраа гэсэн байна. Энэ тохиолдолд ер нь яг уг нь бол манай даатгалын сангаас бол энэ эрүүл мэндийн байгууллагууд руу бол энэ санхүүжилтийг маш шуурхаар шийдвэрлэж ажиллаж байгаа. За нэхэмжлэл ирлээ. Манай одоо нэхэмжлэлийн хяналтын хянаад дор нь одоо энэ санхүүжилтийн өөрчлөлхийг бол цаг авлгүй шуурхаа ажиллаж өгч байгаа шүү дээ, тийм ээ. Эрүүл мэндийн байгууллагууд бол манай Баатгал ерөнхий газраас л урьдчилгаа авдаг. Мөн сарын сүүлээр бол гүйцэтгэлээ өгөөд хянуулаад гүйцэтгэлийнх нь мөнгөийг бол тогтсон хуваалийн өдрөөр бол олгодог байгаа. Тийм учраас тухайн эрүүл мэндийн байгууллагад бол мөнгө байхгүй, юм тариа авах мөнгө байхгүй. Та тийм учраас өөрөө юм тариа авчир гэхээ үнэлэл байхгүй. За тийм учраас гэрээт эрүүл мэндийн байгууллагууд гэрээний үргээ биелүүлэх тохиолдолд манай эрүүл мэндийн даатгал ерөнхий газраас шаардлагатай арга хэмжээг бол авах болно. За тэгэхээр сүүлийн үед бас энэ эрүүл мэндийн сайд, сангийн сайдын хамтарсан тушаалаар манай энэ ковидын үед үзүүлэх тусламж үйлчилгээний энэ зардлын хэлбэрийн юм нэмэгдсэн байгаа тийм ээ. Тэгээд энэ дээр бас нэг иргэн асуусан байна л да. Энэ ковидтэйгээд имлэг твэвцсэн. Тэгээд гаднаас энэ ремдесивир гэд имийг бас авахулсан. Энэ тохиолдолд бас яах вэ гэсэн. За энэ ковид үеийн тусламж үйлчилгээнд бол эрүүл мэндийн даатгалын сангаас бол 53 тэрбум төгрөгийг бол зарцуулсан байна. Энд бол ковидтэй холбоотой бүх төрлийн тусламж үйлчилгээ орж байгаа. Тэгээд тухайн иргэнийг хэвтэн имчилүүлж байгаа тохиолдолд мөн адилхан гаднаас ямар нэгэн эм тариа авахулах ёсгүй. Тухайн нөгөө стор дээр бичсэн эм тариаг гаднаас авахулсан байх юм бол тухайн эрүүл мэндийн байгууллага тухайн иргэнд бол авахулсан эм тарианыхан мөнгийг олох ёстой. Ковид дээр ч гэсэн ялгаагүй. Энэ ковид дээр бол маш их энэ ремдисвир гэдэг эмийг өөртөө гаднаас авахулж юм гэж гомдлоод маш их ирж байгаа. Эрүүл мэндийн даатгалын ерхий газрын эдийн засаг төлөлд судалгааны хэлтсийн дараа годон чимэгтэй хамтраад бид хоёр ер нь имлэгт хэвтэх үед одоо им тарианы зардлыг бас өөрөөсөө гаргуулж ирсэн иргэн даатгуулагчид одоо бас асуулыг яаж шийдвэрлэх юм те ер нь одоо энэ мөнгийг бол одоо манай гэрээт эрүүл мэндийн байгууллагад бол иргэн даатгуулагчаас бас авах ёсгүй юм аа. Тийм учраас бол одоо 2021 оны 1 сарын 1-ээс одоо хойш одоо имлэг твэвтээд те яг стор дээр бичигдсэн одоо им тариа гаднаас одоо таныг одоо авчруулсан байх юм бол одоо шаардлагатай доор харагдаж байгаа энэ утас энэ цахим хаягуудаар одоо манад ирүүлээрээ бид нар одоо таны одоо ирүүлсэн мэдээллийг төрөн шуурхаа бас энэ холбогдох хүмүүстэй хамтран одоо шалгаад эргээд танд бас одоо мэдээлэх болно. Тэгээд анхаарлаа хандуулсан нь баярлалаа.